Хий цусны гүйдэл муу улсад ямаршуу байдлаар илэрдэг вэ? Тэр хий цусны гүйдэл гэсээр цус гэсэн юм заавал нэг хий очиж түрхэж сая тэр цус сайхан эргэлдэж явдаг. Тэгээ хий цусны гүйдэл муу болсоор одоо хүний цусны эргэлт муу болно гэсэн үг. Цусны эргэлт муу болсоор яна хүний биед ямаршуу илрэл гарна. Хамгийн түрүүнд одоо та мартамхай болно. Юугаар ч болоо мартаад идэг болно. Оргиод яна толгой тархи өргөж нүд жоохон харанхуй гэх юм уу, тийм ба доошоо нэг бүхэгээд дөөшөө босох үсэд яна одоо унчаа алдаж их шиг тиймэрхүү болдог. Шуутхан нэг юмнаас очиж барихгүй унах гэж их шиг тэг толгой тархи өргөдөг. Оргиод яна хүл гар хэзээд хүйтэн байгаад идэг. Царай зүс яна цавцгар ясдээ. Оргиод яна хатаж яна бан юм гарах дуртай болдог. Оргиод үс толгой яна атга атгаар унадаг. Оргиод жоохон хөдөлсөөр яна амьсгаадаад идэг. Амьсгаад авах гэж байна. Одоо асрын сатаар дөөсөө гарсан ч яна амьсгаад нь ерийн өрөнд алхаад явсан ч яна нэг их амьсгаадаад идэг. Оргиод яна ядраад л идэг. Унтаж босчоод бас яна ядраад л идэг. Хөдлөх дургүй нялцайгаад л идэг. За, иймэрхүү улсууд бол яна бүр хий цусны гүйдэл их муу байж байгаа гэсэн үг. Тэр хий цусны гүйдэл муу улсуудад бид нар одоо бас танилцуулж өнгөрсөн шүү дээ. Одоо живжир таны Хуан Чи Хуншин ин гэдэг. Гөөч өн шүү дээ. Хуан Чи Хуншин ин шүү дээ. Шинэчлэгдээд ийм ястыг болж хувиргаж одоо Линжи Реншэн Хуан Чи гэсэн нэрээ хүртэл солиод яна доторхын одоо найрлагыг хүртэл улам сайн найрлаг нэмзар болж байна. Тэгэхээр яна хий цусны гүйдэл муу байгаа улсад яна бүр эний авч явж болно. Энэ бол одоо живжир тангаас манай улсын одоо хэдэн зуун жилийн түүхтийн болж нэрт бүтээгдэхүүн шүү дээ. Нэрт тэмдэг шүү дээ. Тэгээ дотроо бол иймэрхүү ястыг. Тэгээ дотор нь шүү дээ 12 байна. Тэгээд урд нь шүү дээ нэгийн усаар болчихно. Тэгээ журамсан өнгөтэй юм уу хүүхэд юм уу хөхөл өнгөтэй ууж болохгүй. Тэндээс бусад улсад бол одоо бүр ууж болно. Тэгээд ав санаатын улсад яна шал тэргэнд ороод аваарэ.